Их хурал шиг одоо бид нар их хурал хийж штеп имчилгээний. Тийм учраас одоо 10 минут болсон бол шууд микрофон хаана. Тэгээд тэр хүн шууд асуулт газар дээр нь хариулъя, газар дээр нь асуулт асууя. Ойлгомжтой юу? За 15 минут болсон байна. Тийм 10 минут болсон гинэ. За 10 минут. Анхны ихээр тэтгэн судсан дотор хэмжлэгийн үеийн дээр алшгаа ороотой болоод хэмжлэгээр тухай шаастгийн тэмдгийн төрөмжийн эмч нэгдэн. Энэ удаагийн ихтгэл бол зүрхний тэтгэл судасны олон судасны эзний урагшлах ажлын асуудал гэсэн сэдвтэй байгаа. За multivessel coronary artery disease буюу монголоор тэтгэлийн олон судасны гэдэг нь миокардын нэг судасны 70-аас дээш нарийсалтай, бусад судасууд 50-аас дээш нарийсалтай бол тэтгэлийн олон судасны үйл гэж одоо нэрлэдэг. Тийм тодорхойлолт бол судалгаа болгоно гэж янз бүрийн байдаг лээ. За мөн тэтгэн судасны сошиал хам шинжтэй өвчнүүдийн талаас илүү хэсэг нь тэтгэлийн олон судасны хэлээр байдаг олон улсын судалгаа одоо хийсэн байдаг байна. За энэ зурган дээр бол жишээ нь хот хоорондын уулзалтын бөглөлттэй өвчтөн тойрсон болон баруун талын судасан дээр бас тодорхой хэмжээний нарийслууд онцлогдож байгаа. За тэгэхээр яг энэ байдал одоо манай орны хувьд ямар байдаг вэ гэхээр зүрхний шилжсэн цэцэг тэтгэлийн төлөөс одоо 1000 гаруй хүний дунд судалгаа энэ статистикийг харахад яг нэг судасны эмэгтэй хүн бол 600 гаруй, за 2 болон 3 судасны эмэгтэй хүмүүс нийлээд 40 орчим хүнийг бол эзэлж байгаа. За зүрхний яг цацмаг хам шиг эстэй өвдөлттэй болон өвдөлтгүй шилжсэн үед энэ харьцаа бол бас яг ижилхэн буюу нийт өвчнүүдийн 40 орчим хувь олон судасны эмэгтэй өвчнүүд бол хэвтэй юм шиг байна. За ингээд энэ байдал нь бол яг настай харьцаатай үзэхэд бол нас ахих тусам бол олон судасны онцлог магадлал нь бол өсдөг. За тэгэхээр зүрхний тэтгэн судасны нарийсалтай өвчнүүдэд одоо зүрхний тэтгэн судасны тусгай хэмжээг бүрэн нүхэн сэргээх шаардлагатай юу гэдэг асуулт тавигдана. За энэ талаар бол Америкт хийгдсэн мета анализ 2016 оны 19 сард хийгдсэн. За энэ нь болохоор нийт бараг 20 жилийн хугацаанд хийгдсэн 156 мянган хүн хамарсан 80 38 судалгаанд хийсэн анализаар цусан хангамжийг бүрэн нүхэн сэргээх талаар бол нүхэн сэргээх болон одоо бүрэн бус нүхэн сэргээх хоёрын хооронд ямар ялгаа байдаг вэ гэдэг судалсан байна. За үүгээр бол цусан хангамжийг бүрэн нүхэн сэргээх гэдэг нь болохоор уламжлалт Антоныхоо ангиллаар бол яг тэтгэн цэцний сажлууд хийж байгаа бол 1.5 мм-ээс дээш байж байна. Яг тэтгэн цэцний дотоод үйлчилгээ хийж байгаа үед 2 мм-ээс дээш нарийсалтай 50% одоо диаметртэй 50-аас дээш нарийсалтай судсан систем тавихыг бол цусан хангамж нүхэн сэргээхгүй. Үйл ажиллагааны ангиллаар бол ишемиктэй миокардын үсэг стентийн график тавихыг бол хэлнэ. За энэ одоо оноо суурьсан буюу синтакс гэх мэт оноогоор судасны хэсэг төсвөр өөр өөр ач холбогдолтой үнэлгээтэй байдаг ба ажилтнууд имчилгээний дараа оноо маань 0 болохыг бол цусан хангамж бүрэн сэргэсэн гэж үздэг. За физиологийн үзэсгэлээр бол FFR үзүүлэлтээр 0.80-аас дээш болохыг бол бүрэн сэргэж үздэг. За ингээд төвчин судалгаан дээр харахад бол баруун талд байгаа нь бол бүтэн нүхэн сэргийлт хийсэн сайн гэсэн талтай бол энэ судалгаанууд бол бараг ихэнх нь гарсан байгаа. Тэгэхээр бүтэн нүхэн сэргийлт хийх нь бол одоо ясаалт нь бол сайн үлээгөө. За дахин одоо тэр ажилтнууд авах байдлыг харахад бүтэн цусаар авч өгөөс сэргийлэх нь бол харьцангуй бас багасдаг. За зүрхний шилбэс болох байдлыг бол мөн одоо статистик магадлалтайгаар шилбэс болох эрсдэл нь бол буудаг юм харагдаж байна. За зүрх судасны хүндрэл гарах нь бол мөн одоо бүтэн нүхэн сэргийлэх хийсний дараа бол сайжирдаг байна. За гэхдээ Гэхдээ бас одоо нэг бүхэн сэргийлэхийн өөр судсан дээр стент тавиад стентийн тоосгоор одоо нөгөө стент тромбоз үүсэх үү гэж үзэхэд бол яг бүхэн бүрэн бус нүхэн сэргийлэх хийсэнтэй бол статистик ялгаа бол байхгүйсэн, стент тромбоз үүсэх эрсдэл бол болдоггүй гэсэн юм. За тэгэхээр яг судалгаагаар харж байгаа цусан хангамжийг бүрэн нүхэн сэргийлэхэд хүндрэлтэй талууд гэх юм бол өвчтний эмнэлзэн байдал, атеросклерозын тогооны байдал, нүхэн цэцгийн ухаан дэмжлэгээр амжилтгүй болох, амжилтгүй хийж байгаа эмчийн талаас эсэжлэгээр тухайн үеийн тактикийн сонголт зэргээс болж хүндрэлтэй бүрэн нүхэн сэргийлэхгүй байх магадлалтай байдаг. За ингээд диетаас нэгсэн байдлууд бол өндөр нас, залуу онцлог үйл ажиллагааны хүн зэргийн алдагдал, зүрхний хуучин шилдээстэй байх, захын судасны өвчтэй байх, зүрхний дутагдал, чихрийн шижин, бөөрийн дутагдaltaй байх зэрэг бол бүх судасаа цусан хангамжийг нүхэн сэргийлэх эмчилгээ авах хэсэг бол хүндрэх асуудал юм байна. Мөн одоо синтакс оноо зүрхний ахиу бөглөрөл уншигдах юм бол бас бүрэн бус сэргийлэх одоо магадлал болдог. Судасны салааны хэсэг байх нь диффузны болон жижиг судсан дээр үүссэн нарийслал бол бас өндөр болдог. За тэгэхээр 2017 он шинэчлэгдсэн СД өргөлтэй шинжлэсэн өдөр төвч сайхан шинэчлэгдсэн. Энэ дээр бол за энэ докс инфаркт болоогүй артерийг нүхэн сэргээх үү яах вэ гэдэг дээр бол доксын энэ хэсэгт 2-ын А-гаар зөвлөсөн байгаа. Ер нь бол ойрын хугацаанд буюу одоо нэг хийж хийсэн үүдээ hospital discharge буюу эндээс гарахаас өмнө нүхэн сэргийлэх бол шаардлагатай гэсэн бас зөвлөгөө өгсөн билээ. За тэгэхээр нарийсл болгоно хийх үү эсвэл яг хаана хэдэн стент тавих вэ гэдэг асуудал гарч ирнэ. За тэгэхээр энэ манад одоо 3 дугаар англи дээр их хэрэгжиж байгаа FFR гэдэг судасны даралтыг үздэг юм эсэжлэлийн үеэр хийгддэг юм оншгооны аргыг бас товчлолцож ирсэн. За энэ бол нөгөө судасны тогооны өмнө бол дараах даралтын зөрүүгээр даралтын зөрүүг хэмжээд үүгээр физиологийн нарийсэл үүсгэж байгаа үгүй тодорхойлдог арга байна. За энэ нь болохоор 2009 онд хийгдсэн FAME гэж судалгаа байна. Fractional flow reserve буюу даралтын зөрүү олон судасны ямар ач холбогдолтой вэ гэдэг судалгаа байна. За ингээд энэ судалгаа болохоор Америкийн 20 гаруй өдөр 1000 орчим өвчтөнийг бол саналгүй бүрийн аргаар зөвхөн ангиограф суулгасан, ангиографаар стент суулгасан бол FFR ашиглан стент суулгаж уншсан байна. За ингээд энэ нь бол мэдээж олон судасны эмэгтэй өвчтөй. За орохгүй шалгалт мэсний өргөлтэй шилдээс зочмын үедээ байгаа оруулах юм байна. За ингээд ер нь судалгаанд хамрагдсан хүмүүсийн хооронд бол зөрүү байгаагүй. За жишээ нь нэг тохиолдол товчлогдож одоо энэ судалгаанд болсон одоо нэг өвчтөд 52 хүрсэн эмэгтэй нэг сарын өмнө 7 хоног шилдээс болоод стент тавьчихсан. Шилдээсийн дараа одоо цээшээ баг дахин илэрсэн бол ангиограф авч орж байна. За ингээд ангиографын шинжилгээгээр бол хуучин 7 хоног дунд хэсгийн стент бол хэвийн мөртлөө проксимал хэсэг маргинаас салаад автобус маргинаас салаад нарийсалтай. За дунд нэгдүгээр маргинаас нарийсалтай байсан. За баруун талын артерч гэсэн бас гурван дөрвөн бүлгийн нарийсал уншигдсан. Гурван бүлгийн. За ингээд нэг бол одоо дөрвөн судсан 6 хэсгийн нарийсал уншигдсан ба энэ ашиглаад бол гурван судасны нарийсал систем заалахгүй одоо уншлаа. Хоёр судсан гурван систем суулгасан байна. За ажил үеэр бол 8 дэмжигдэж гурван систем суулгасан чинь. За ингээд нийт одоо судалгааны үр дүн харахад судалгаанд 1300 одоо тогоо бол ажилтаа 98% систем хийж уншлаа. Үүнтэй холбоотой зөвхөн аяга ашигласан талдаа бол 2.7 систем хийх хэмжээсэн бол аяга ашигласан шууд ашигласан 1.9 буюу маш бага арай статистик магадлалтай бага систем ашиглаж байгааг бол харагдсан. Тэгээ мөн одоо ажилтны цаг бол биш контрастын бол бага гэх юм мөн одоо эдийн засгийн үйл ашиглаж гисэн зүүн систем явж байгаа болохоор бага болов мөн одоо ор орны болсон харагдчихсан. За мөн одоо хугацааны өмнө буюу нэг жилийн дараа за асуудал болон шийдээс дахин ажиллах хийх зэрэг нь бол статистик бодлого асчихсан байна. За энэ бол мэдээлэл байсан юм байна. Тэр ер нь судалгааны үр дүн бол техникийн онцлог ашиглан техникийн хойшлоо хийх одоо мэдээлж байгаа организацсан техникийн бодлого эмчилгээ хийх араас илүү үнэтэй. Техникийн бодлого үр дүн бол сайжруулж байгаа гэсэн. Одоо энэ гарч байгаа. За нэг шүтгийн бол олон судалгааны эмгэгтэй өвчин цэцэн харамжийн одоо бүтээгдэхүүн үүсгэж байгаа судалгаа тэтгэн цэцэн бодлого эмчилгээ болон одоо байпас хаалгаа хийж дөрвөн цэцэн харамж хүмүүс ирэх юм бол одоо эргэлтэнжээс зөвлөсөн одоо тийм ээ одоо манай гурван эмгэгтэй жишээ нь шигдсэн сэтгэж байгаа өвчтөний бол хүн зүгийн нарийсалтай өвчтөн бол тухайн үедээ нэг удаа 2-3 хоногийн дараа хийж хийдэг бол зарим нь бол өвчтөний үеийн байдлыг ашиглаж байгаа сайн дараа хийдэг байгаа. За тэгээд эстэй өвдөлтөөр болох өвдөлтгүй олон цэцний эмгэгтэй өвчтөнүүд non invasive аргаар үйл ажиллагааны онцлогоо хийхэд бол хүндрэлтэй байдаг тул одоо шинээр өвчтөж байгаа нь тухайн ашиглан тэтгэн цэцэн метод онцлогоо хийх нь бол тэр хүн өвчтөд ач холбогдолтой юм аа гэсэн. За цагаар хоёр баяр хүргэе. Асуулт байна уу? Энэ бол ерөнхийдөө онлайн мэдээлэл. Тийм учраас асуулт байх гэж бодож байгаа. Энэ бол одоо манай чүм төслийн хүрээд 17 онд 18 онд энэ хоёр үйлчлэгээ хоёулаа нэвтрэн хийж байна. Тэсний дараа нь үр дүнгийн асуултуудыг эрдэм бизнесийн асуулт тавиарай. Тэгэхүү. За. Тэрний ганц асуулт асууж энэ бас мэдээ гадааны шиг байна. Тэгээ ороотой болохоор тэр одоо яг хэдүүд жинхэнэ ёсоор дөрөв одоо их боломжтой. Энийг ихтэй танд ямар менежментээр хийх вэ? Контактор эмчилгээгээд юу ихтэй орон дээр олон мэдээлэл бичсэн байгаа. Энэ бас саяны ярьсан цэв төслийн бас нэг хэсэг болж одоо тэтгэн цэцсэн дотор одоо атерал эктомын эмчилгээ болж байгаа юм аа. Ер нь бол сүүлийн үед өндөр настай хүмүүс тэтгэн цэцсэн дотор эмчилгээ хийх гэсэн холбоотой шохочлолтой тэтгэн цэцсэн эмчилгээ маш ирж байгаа. За энэ үед бол тэтгэн цэцсэн дотор эмчилгээ хийхэд бол олон болон стент орохгүй эрсдлүүд бол их байдаг. Ажлын үед хүндрэл маш өндөр байдаг. Тэгэхээр яг энэ үед бол одоо стент болон баллон нэвтрэх боломжтой болгож тэр шохочлолтой хэсгийг өргөдөж одоо бэлтгэсэн бэлдэх шаардлагатай. Тэгэхээр энэ ажил бол эх оноос одоо гурван английн одоо тэтгэн цэцсэн дотор эмчилгээний ангиографи гэсэн юм хийхээр бэлдэж байгаа. Тэгээд эхний шатны сургалтыг Солонгосын аман сургуульд очиод хийсэн юм. За энэний товч заалтуудыг ном дээр бүр тодорхой байна шүү дээ. За дараагийн илтгэгч гэрэл тавиад авдаг. Цэцний шүтэн хөлтийн менежмент хууль дод. За гараа. Зүрх конференц дээр таахтайгаа уулзч байгаадаа баяртай байна. За энэ удаагийн маань ихтгэл цэжний зочноор өвдөлттэй манай эмнэлгийн ойлголцсон засгаар хэлж имжлүүлсэн хор тохиолдлыг танилцуулах гэж байна. За үнэхээр имжлүүлж байгаа статист цэжний өвдөлтийн онцлог эмнэлгийн олон янзаар тохиолдлыг танилцуулаад энэ болсон. За манай одоо эмнэлгийн нэлээд хатсаар он оноор үйлчлэж байгаа үйлчлэгчдийн тоо дээдлийн графикаар гарч байна. 2013 оноос жилдээ 6500 хүн үйлчлэж байсан бол эндээс 2016 оноос хоёр дахин өссөн, 50-аас дээш өссөн 10%. За энэ өчигдөр 30-33% нь бол цэшний өвдөлттэй ирдэг. За цэшний өвдөлттэй ирсэн тохиолдлуудын 5-7% нь амжилттай техник шинжилгээ сэтгэж имжлэх байна. За доотлын график дээр бол техник шинжилгээсээ татсан үйл хүмүүсийн тоо графикт зурагдсан техник ирсэн. За цээжний өвдөлттэй ирсэн хог болгон өдөр болгон өвдөлттэй тохиолддог. Тэгэхээр энэ олон шалтгаанууд, энэ олон зүйлээс ялгаж онцлох шаардлагатай болдог. За олон ялган онцлогон дээр бид нэг юм анхаарах хэрэгтэй юм гэхээр хамгийн түрүүнд амь насанд аюултай шалтгаануудаа үүсгэх ёстой. Энэ бол олон улсын боловсрол техник зочид шинжээ. За бусад амь насанд аюултай шалтгаанууд уучлалын нэмэгдээ уучлалын нэмэгдээ байдлыг бусад пневмоторакс, эсвэл гол боловсрол намын улаан хоолой урагдал, гадаадын шанхцаас энэ байдлыг болно. Цээжний өвдөлтийн шалтгаан зориулттай байдаг. За цээжний өвдөлтийн үнэлгээнд бол үндсэн асамж бол одоо зөв онцлог суурь болж үндсэн хэсэг болж өгдөг. За тэгэхээр асамж үнэхээр шинэ одоо аминосны өвдөлттэй гэдэг шинэ гаралтай юм, зөвхөн гаралтай өвдөлттэй, зөвхөн бас гаралтай өвдөлттэй энэ чиглэлээр асамж зөв авах хэрэгтэй байдаг. За хамгийн ихний үнэлгээ бол мэдээж зөвхөн байсан үнэлэх хэрэгтэй. Зөвхөн зөвхөн бол өдөржингөө дагуу үнэлэх юм байна. За цээжний өвдөлтийг үнэлэхдээ энэ бүгдийг зааштай тохируулж хэрэгтэй. Үнэлэх ёстой хугацаа хэзээ ирсэн, анх удаа явагдаж байгаа юм, хэд хоногийн өмнө ирсэн юм, байнга өгдөг байгаа юм, хэдэн секунд хийчихсэн юм, ямар хэлбэртэй ямар шинжтэй шинжээр хийлгэж байгаа юм гэдгийг хаана байдалтай дамжиж байгаа юм гэдгийг өвдөлт нь юу мандаад байна, хөдөлгөөнд байрлал нь мандаж байна, энэ нөгөө электроник хөдөлгөөний мандаж байна, эсвэл одоо ашгаар асуу явдлыг мандаж байна, анхаар мандаж байна, энэ болгоно тохируулж асуух хэрэгтэй. За тэр мэдж байгаа хөтөн хэлбэрийн зүйлсээс нь юм болохоор одоо цээжний бахын сонгуул өвдөлт, сонгуул бас аппетичний өвдөлтийг ямар мэдж байгаа. За сүүлийн 2015 онд гарсан мэдээлэлтэй яахтай цээжний өвдөлттэй ирсэн хүмүүсийг үнэлэхдээ мэдээж цээжний өвдөлтийг хаана байрсан тэрнээсээ болоод зөвхөн бичдэг компани ямар гэдэг үзүүлэлтээс нь одоо зөвхөн зочны шинж байх магадлал бага илүү их магадлалтай юм гэдэг зураг харж байна. Болчихлоо. Бичиг хэрэгтэй манай яасан системийн 2017 онд 3 сард ирсэн. Машинаар жолоодож явж байгаа хүүхэд цээжээр хүчтэй өгсөн. Нэлээд хүчтэй байсан болохоор одоо 100 удаад нийслэлийн удаад бичиг ирсэн юм. За цээжний өвдөлтөөс гадна доктор нарын авчдаг. Хөл орон шивээс хийсэн зөв байсан байна. За нэг өдрийн өмнө арх ууж байсан юм хэлжтэй. Даалт хийдэг, анхааралтай авах хэрэгтэй. За тэгэхээр хийх 148 байдаг. За тааш хэвчтэй юм юм байна. За энэ хангасан анализ бас байсан. Ирэх үеийн үзүүлэлт юм байна. За зөвхөн захиамжчлаг ирэх үеийн улаан юм байсан юм. Лабораторийн үзүүлэлтүүд нь лейкоцит бактери өсчихсэн, компани тэмээ авсан. Энэ онцлог байгаагүй. За 3 цагийн дараа лабораторийн шинжилгээ лейкоцит өссөн. Тэгээ 22 өссөн. Компани 247 өссөн. За бичлэг багтан бичлэг гэсэн байдаг. Энэ бол компани энэ өстэй бол 12 болон 12 өстэй юм байна. За энэ хүний одоо үйлчлэлийн нэлээд хүчтэй үйлчлэг нь анхны үйлчлэл бол энэ сайн мандаж өгөхгүй үйлчлсэн хүчтэй үйлчлэл байсан. Зөвхөн энэ бол надад аав болохоор болон шишин үүссэн. Аав үйлчлэлтэй сэрчсэн шиг бол тухайн үед хангалттай байсан. За бичлэгийн голын юм бол гарахгүй хоёр хожигдолтой юм. Зөвхөн бол аавын сервисийн үүсэл бусдыг хийсэн байна. компьютер зургийн боловсролын хамгийн зөвлөл контексттэй компьютер хамгаалах хийсэн. RQ 960 хийсэн. Өсөх хэсгээс эхлээд техник судалгаа хамарсан. Тогтмол явж байгаа салгааны хамарсан. Бас үсний цэшний хэсгийн урд хэсгийг хамарсан урд хамшигдсан. За ямшиг бол бас үсний өсөх хэсгийн бодлого стандарт лага э за техник шилбээс бас тасарсан. Техник шалтгаан энэ онцлог. За хэсэг онцлог мэдээлэл мэдж байгаа байхгүй. Тэгэхээр олон илэрч байгаа шинжүүд нь бол аль сад цаана хамаарсан хэсэг цаанаа мэдээлэлээсээ болоод асарсан юм өөрчлөгдөв. Жишээлбэл өрөөний эрхтэй хамаарсан бол хамаарсан өрөөний эрхтэй хамаарсан цаашаа хийсэн. За тэтгэн судалсан систем тэтгэн судалсан хэсэг хамаарсан бол аавны төлөвлөлтөөр бас компаниуд бол шинэ хэсэг техник шинжилгээтэй мэдээлэл байх юм байна. За тэгэхээр мэдээж стандарт энэ бол эс төслийн бол зааш байдаг. Тухайн бол шинжээс тасарсан нийгмийн сан тасарсан байна. За дараагийн тохиолдол нь 35 настай эмэгтэй цэшний үйлчлэлтэй байсан. Энэ бол зөвхөн итгэлийн шинжээдтэй цэшний үйлчлэлийн бас илэрхийлэн одоо бахан үйлчлэхээс илүү бас аппликейшн үйлчлэлтэй үйлчилсэн. За анамнез нь бол агуулгын хоногийн өмнөөс хордлого гэсэн ундаа үнэхээр харсан гэсэн юм хэмжээ боловсрол нийлсэн. Тийм анамнезтэй тэгээд үйлчлэлээс сонсгох юм байгаагаар тэгэхээр мэдээж амьсгал авч хэлсэн. За дүүгээр амттай мэдээж явж байгаа. Тэгээд шууд хамт унсан. Шууд дүүрийн схэн тэгтээ нэг хамаад ирсэн байна. За энэ нь бол жинсэн үедээ авчихсан. Жинсэн дараа бол тийм байсан гэсэн юм хэлдэг. За гэхдээ бол метрог үйлчлэгтэй байсан. За нэг онцлог шинжилгээгээр онцлог үйлчлэг. Компани бол шинжлэсэн үед шиг нэлээд өгсөн. 31 минуттай хайсан компани. Тэгэхэд өнөөдөр өнөөдөр за зөвхөн хичээл юм үйлчлэг. Энэ бол өмнө 5 хоног ирсэн. Бол юм юм. За зөвхөн нэг болохоор өмнө 5 хоног арай хамаарсан үйлчлэг юм хийстэй. За хатаж дотрын үйл шинэ үсгийн байсан. За тэгэхээр дараагийн хэлэх юм гэж байна. Эцсийн социал мэдээж нас цэшний мэдээж компани өссөн бичлэгээр өөрчлөлт асимметрийн шаардлагатай байна. За ингээд авсан социал онцлог социал хийсэн. За тэгэхээр мэдээж яхан онцлогоо арай өөрчлөлт хийх сэтгэл санацлын гарсан үед болохоор зөвхөн шинжээс төстэй ямар өөрчлөлт байдаг вэ? За өрсөлдөөн аюул бол CRP өссөн. За вирусын өгсөн байна. Өөр арай бас вирусын онцлог хийх боломжгүй байхгүй. За эндээс толгойд сүүл 2017 оны элбэг нөлөөлөлтөд зөвхөн шинжээс өдөртөмжтэй минутаа буюу Сэтгэл судасны нарийсэл одоо онцлогтой зөвхөн шинжээс ямар хэмжээ ямар фэйлмэр байсан юм нэгдэж ирсэн байна. За тэгэхээр сэтгэл судасны яг зөвхөн зөвхөн шинжээсийн хэрэгтэй нэг хангацсан. А гэхдээ сэтгэл судасны нарийсэл тавиалт биш онцлогтой бол доор процентээс улаан онцлогтой нэг проценттэй Юуси мөрөөс яг шинжлэх 2 минут шүү. За яг одоо энэ уушгины нийтүүд эсэг эсэг заашгүй ялгаж унших хэрэгтэй байна. Тэгэхээр зөвхөн шинжлэх төсний характеристик товчхон хэлэхэд бол ер нь зарчмыг яг характеристик өөрсдийн өөрчлөлтүүд, компанийн биологийн өөрчлөлтүүд хэмжээний өсөх зөвлөлөөр ажигладаг. Гэхдээ одоо миокардит ихэнх нь бол одоо шинж тэмдэггүй явагдчихдаг. Миокардит өөрөө шинж тэмдэггүй, хүний одоо манай төрсөн эмчилгээний шинж тэмдэггүй бас гадна одоо төлбөрийн зөвхөн зөвхөн шаардлагатай гэсэн юм. Өргөн одоо шинж тэмдэгтэй явдаг учраас онцлог нэлээд одоо анхаарч хэрэгтэй байдаг. Үндсэн статусны диагноз боловч тэр болгон Европын хоолой оруулчихсан тэр бол хийдэг гэж хэлдэг. Сүүлийн үед бол зөвхөн MRI бол их онцлог байх шиг гэсэн юм онцлог. За, өчний онцлог бол гадар башны шалтгаантай миокардит зэрэг нэмжсэн байна. За, эмчилгээний 3 4 хоногоос үр дүн гарч ирсэн. Өчтөрийн өөрчлөлтийг харж байна. За, эмчилгээний шинжилгээний одоо миокардын өөрчлөлтөөс гарч байгаа ашиг чадвар хамгийн өдрийн алдагдaltaй одоо засаж ирсэн байна. За, хамгийн сүүлийн тохиолдол нь 67 настай эрэгтэй цэшний үйлдэлтэй ирсэн. Энэ хүний онцлог нь гэвэл гурван судасны өөрчлөлттэй Япон улсад гурван судасны эмчилгээ хийжсэн, нийт 7 настай гэсэн гэж энэ ярьж байгаа нэгээс болтол авчих үзэл байна. Манай хэлээр Япон улсад чиглэсэн юм. За, цэшний өвдөлт нь бас активчний өвдөлттэй ирсэн. Гэхдээ огчдыг харж байгаа бас өмнөх өвдөлт илэрхий бас зөвхөн шинжилгээ сэтгэл зүйн хүн шинжилгээ. За, ингээд зөвхөн эрүүл мэндийн хэмжигдэх юм байна гэсэн үг үү? Шинжилгээгээр бол бусад үзүүлэлтүүд хийгдсэн. За, энэ хүн дээр одоо дараагийн юу байх вэ? Өөрөө Шал болсон. Манайха асуултаа тавь. За, нэмэлт асуулт авахд бол өвдөлтийн өвдөлт нь бол бас байралтай холбоотой өвдөжсэн. Сүнсээ зайлшгүй өвдөлт нь одоо доошоо нороо хамж өвдөж өвдөжсэн. За, юу өвдсөн бэ? Ямар хоол идсэн бэ гэж асуухад бол хатуу нөгөө цагаан самар идсэн гэсэн юм байна. Тэр ямар ч байсан ходоод идсэн замын шалтгаан байх, юмс шалтгаанаас байхаар байсан учраас бид бол ходоод улаан хоолой дундуулсан, дундуулахад бол улаан хоолой би хэсгийг хэрэглээд уулзсан юм байсан. Тасчтай компьютер хамт хийсэн. Улаан хоолой тодорхой болсон. За, тэгээд энэ хэлэхэд бол цэшний өвдөлтийн үед бол болсон чихний эмчилгээ бол зүүн унших суурь явж өгдөг. Сууж уншсан авах хэрэгтэй, чиглэл яаж мэдчих хэрэгтэй. Гэхдээ цэшний өвдөлтийн үед бол зүрхний хам, зочны хам шинжээ өгсгөл дээр бол шинэ гартай гэж мэдчих хэрэгтэй шүү. Бусад одоо ариасан байртай гол шалтгаануудаас за зайлшгүй санаж хэрэгтэй. За, манай дээр одоо онцлогон дээр зөвхөн MRI улаан онцлогон гэдэг оруулж онцлог эмчилгээнд ашиглаж ашиглах ачаалал хэрэгцээ бол плюс мэдж байгаа юм болж байна. За, анхаарал тавьсан баярлалаа. За. А, ямар асуулт байна? Дараа дараа ярьж байгаа асуулт тэр дүгнэлтээр хийх шаардлагатай шүү дээ. Номд орсон түр байж байна. Тэгээд цаг хөөж шүү дээ. Дүгнэлтийг номоос хараад. За, ямар асуулт байна? Асуулт байна уу? Цаг яваад байгаа учраас. За, тэгвэл цаг хожил би нэг юм асуулт өгье. Цэцний зочмог үйлдэлтийн менежментийг цаа. Чи одоо онц тооны менежмент үү, ялган онц тооны менежмент үү, нийтлэгийн менежмент үү? Тэгээ энэ гурвын хооронд ямар ялгаа байна? Хоёр үгээр хэлчих. Энэ бас яалттай төсөмжөд ирж байгаа цэцний өвдөлттэй хүмүүсийг ялган онцлогын асуудал одоо гурван яг өөр чиглэл рүү зөвхөн шилдээс биш гурван өөр тохиолдол яалттай гэсэн учраас энэ дээр онцлогон дээр Ялган онцлог ялган онцлогон дээр анхаарах хэрэгтэй. За, асуулт байна. За. байгаа шүү. Байгаа. Сүүлийн тохиолдолд сүүлийн тохиолдолд онц тодорхой болсон учраас эмнэлгийн мэслийн хэсгээр шийдэж хаалганд орсон, үйлчлэлтэй гарсан юм байна. Сүүлийн хоёр тохиолдолд бол үйлчлэлтэй гарсан юм. Эхний аавтын цэцэрлэг бол насарсан байна. Ямар мэсэлсэн юм? Тийм юу цоолцсон байсан улаан молон а мэдээс цэвэр нэгдсэн байсан. Мэслийн авах гэсэн. Асуулт байна. Аа баярлалаа. Дараагийн ихтгэл бидний цоцсон шигдээсэн үеийн нас баралтын гол шалтгаанууд ямар нэгэн юм бэ? Бацаа. За сайн. За, нийтдээ бацааг уулзах болсон байна. Аа өөрөөсөө нэрээ хэлээд тэгээд хэлээ. Тэгэхээр өшөг шигдээсэн нас баралт нас баралтын өмнө хүчин зүйлс гэдэг бидний манаас хэлдэг байгаа. За, зөвхөн шигдээсэн тасал 2014-өөс 16 хүртэлх үйлчлэгээр нас барсан хүмүүсийн скор дээр судалгаа хийсэн байна. За, энэ шигдээсэн хэсэгт бол 14, 15, 16 бол тогтмол үйлчлэг хэсгийг мэдээж байгаа. Дээрээс нь хүмүүс ингэж бас тооны үйлчлэг насаар харьцангуй хэсэг гэхдээ үйлчлэг дөрөв зэрэг оруулж байгаа. За, 2014-өөс 16 Jasper улсын холбооны шин шигдээсийн тасал зөвхөн хүчин шигдээс оншоо насаарсан 29 үйлчлэг өгөөж хийсэн. За, үүнд бол Чехийн зөвхөн баг, Монголын баг, аа болон бусад зөвхөн бодлогын бус шалтгаан төрлийн бас насаарсан үйлчлэгүүдийг хамаагүй хассан байгаа. Энэ хийсэн шийдвэр нийтдээ өөртөө өгөх шийдвэр байна. За, эндх зөвхөн шашин шийдвэр зөвшөөрөл бас насаар 3.5 байгаа. За, насны 33-аас 95 насны насны 60 насны үүсээ бол 70% ихтэй 20% ихтэй. Яг л хотын хүн 32 оронтоос 15 15 2 орон 24 цаг дотор насаар 35 24-өөс дээш насаар 21 цагаас дээш насаар 21 байна. За, түвшин зүйлүүд болон зөвхөн цахим систем арга зөвхөн бус болон Photoshop зөвхөн картины түвшин SDSV гэдэг зөвхөн шигдээс зарим хэсэг сэргийх хэрэг хугацаа зэрэг бол дэлх насаар шууд холбоотой байж байгаа. Тэгээд энэ түвшин зүйлүүдийг бууруулахаар бидний нөлөөж чадах одоо боломж олцсон юу гэдэг талаас нь тодорхой шийдэл хийгээс гаргасан байна. Энэ дээр одоо шин төслийн сарилгаа бичлэг бизнесийн хэлбэр өчтөр бол 59 өчтөр 49 байна. Тэгэхээр 83 бизнес хэлбэр өчтөр шийдэл өчтөр асуусан юм байна. Тэгээд үндсэн байдлын судалж үзэхээр бол за 2 цагийн дотор ирсэн 8, 2-оос 24 цагийн дотор ирсэн 24 цагийн хугацаанд ирсэн 31 байна. За, энэ хотоос 24 дээш цаг хүлээж аваад ирсэн хүмүүс зөвхөн орон хотоос ирсэн хүмүүс байна. За, 2-оос 24 цаг болсон энэ одоо хамгийн хүлээсэн хүлээж гарсан хүмүүс нь 103, тэгээд таны мэдээ тэгээд шаасны гэсэн амжилт дандаа явуулж одоо бид хандсанаас онцгой гаргасан юм. үзүүлэлтээр харж байгаа. За, зориулт хэлснээс 103 очих эсвэл харийн бүрийн хангасан хугацаа маань 6 цагийн болохоор бол 25 ба 6 цагаас дээш бол 17 17 байна. За, тэгэхээр юу гэсэн байна. 6 цагийн 25 6 цагаас дээш 17 гэсэн байна. За, харийн амьдлаас шаасны хүртэл хугацаа 2 цагийн дотор байна. 3 цагийн 5 24 цагаас 17 гэж. За, эндээс юу хатгаа гэх түргэн тусламжаар харийн дүнд бас ойш болгоно. Тест түргэн тусламжаар мэдэх зөөгдөх нь цаг авахыг явуулах шалтгаан гэж харсан. Тиймээс түргэн тусламжийн машин дотор эцэстний насаар одоо эстэс өргөлтөөр зүрхний шийдвэр одоо энэ дотор 80 гэдэг харж байгаа бол 103 машин одоо зүрхний шийдвэр авах байх юм одоо машин болгон байдаг бол эстэсний өргөлтөөр шийдвэр анхны ашиг шууд эстэс одоо онцгой хийх болцсон байгаа. Заавал нэг шийдвэр тэрний компани хийж байгаа илүү илүү байна. За, хоёрдугаар нь зориулт хэлснээс хойш 6 цаг болоогүй эрсдэл өргөлтөөр шийдвэртэй өрчсөн. Тэтгэн цэцэн дотор онцгой хийх гэсэн одоо 3 цагаас дээш 103 машин ч юм уу эсвэл орон нутгад 3 цагаас дээш будгаар нэг очихоор хэмжээний цаг тоолтон даваад тохиолдол энэ шийдэл арга бүлэг ус гэсэн. Бүлэг ус мэтлээ одоо шин эхний 3 цагийн дотор 1 цагийн хийж амжих юм. Энэ бас тэгээд тэтгэн цэцэн дотор онцгой ажлыг хийж болохоор эмнэлэг дээр 24 цагийн ч юм уу боломж олгож байна. Тэгэхээр эрсдэл өргөдөө шийдэл зарим бүлэг ус амжилттай хийхэд дараагийн 3 цагийн зүйл цаа өсөж авсан. Ер нь бол эхний 2-оос 3 цагийн хийсэн бүлэг ус амжилттай байна. Тэтгэн цэцэн дотор амжилттай хийсэнтэй үүсгэцээр амжилттай эхний 3 цаг байна. Энд одоо өнгөрсөн үдлийн семинар дээр бас бүлэг ус амжилттай ярьжсэн. Тэгэхээр одоо ер нь одоо бүлэг ус амжилттай орон ч юм уу үлдээж байгаа зүйл хамгийн их орон нутгаас бас тэр хэрэглэх гэсэн. 15. За. За, тэгээд дараа нь эсэс нь өргөлтөө шилдээс үний дотор нэгээд аваад үзэх. Баруун бол хааны шилдээс 18, EVR өргөлтөө шилдээс 15 байгаа. Энэ тусалт нь үнэхээр өндөр хувийг эзэлж байгаа. Энэ хоёр шилдээсийн талаараас онцлог зарим онцгойн аргууд өөрчилж мэдээ таамаглаад дараа дараагийнхаа шилдээ үйлчлэгээр чиглэх, богино хугацаанд чиглэхгүй болохгүй байна гэсэн. Баруун орны шилдээс бол ихтэй, ард доод орны шилдээс багасч тохиолддог. Насаар гарсан үйл учраас онцгой зүйлийн асуудал бол хянгаа хэрэгтэй. За, онцгой жишээ одоо бидний бичлэг нэр тодорхой хэрэгтэй. Одоо мэдээж миний одоо 10 орчтой бичлэг хийж чад яг яг өөрөө баруун тавтаа зөөж бичлэг хийгээд баруун тавтаа зөөж зөөж бас тэгээ тав зургаа хоошоо анхны арга шоу цогны арга шоу бусдаа орны шийдэл байна гэдэг ялц болохоор бичлэг хийх боломж байгаа. Тэгэхээр болохоор одоо баруун орны шийдээс арга шийдээс тэгэхээр баруун шийдээс нь ихгүй байгаа. Тэгэхээр энэ бас баруун орны шийдээс буюу биш үү ялгарч хэрэгтэй гэж бодож байгаа. За, яг хөө гэж багсаа байна. Тэгээд бичлэгийн тактик гэж баруун орны шийдээс арай өөр төш шаардсан байна. За, зөвхөн централ бичлэг дээр одоо нэг арай бүртгэх шийдээс байна. Зөвхөн централ бичлэг сургалт авах дээр одоо гадны интернетээр харж байгаа сургалтууд бичлэгийн хамаагүй заа гэсэн тавтаа нэг одоо орхитой байхгүй шүү дээ. Илүү арга бүртгэх шийдээс гэдэг байна. Зөвхөн бичлэгээр одоо юу өөрчлөлт гарч ирж байна. За, тэгэхээр илүү арга зөвхөн зөвхөн шийдээс зөвхөн зөвхөн одоо онцгой үеийн судасны онцлог нь одоо манай дээр ирсэн илүү арга бүртгэх шийдээс тийм бичлэгээс харах юм англи зургийг харах юм бол Left main 50-аас дээш нэрсэн эсэх бүрэн өгсөн байна. Тэгэхээр тэр нэг 400 доллар чигээр 100 өмнө тань хажуу тань пэжнэрийг бодох юу цаана бодох байх аюултай учраас тэгээ хүн бид шийдэж болж байна. Хоёрдугаар нь зүүн нэрээс ховхонгоор сахаа доминант байж байгаа ихэнх хэсгээр өгөх юм. Мөн EVR-ын үргэлж ажиглагдаж байгаа. А мөн LED болон тойрог сахаа аль аль нь авах тойрог дээш нарийстай эсвэл эсвэл бөглөсөн тохиолдолд бол EVR өсөж байгаа. А мөн одоо LED-ийн тойрог сахаа аль аль нь бөглөсөн байж хууч авах бөглөлттэй байж байгаа. Шин шидээс 8 судсан дээр нь шин шидээс явах хоёр судасны бөглөлийн шинжийг дараад мөн EVR үргэлж ажилладаг. Иймээс EVR үргэлж шидээс том талбай хамаардаг онцлогтой анхааралтай хандаж танхимд таамаглаж онцлогтой хэлбэрийн асуудал яаж шийдэх вэ? За энэ дараагийн болохоор тимийн грэс эрсдэл зэрэг төдийл биднес байнгын үнэлж шийдэж сураагүй байгаа. Тэгэхээр эрсдэл зэрэг тимийн үргэлж 14 хоног дотор шийдвэстэй шийдвэстэй үнийг танхимд асуудал эрсдлийг тодорхойлдог. Дээрээс нь бол 6 сар 1 жил 3 жилээр эрсдэл зэрэг тодорхойлж идэг. Тэгэхээр за манай судалгаанд орсон хүмүүс болохоор грэс скороор бол 160 болж чинь тимийн скороор 7 байна. Тэгэхээр энэ тимийн эрсдлийн бол одоо төв зэрэгт орж байна. Асуудал 40% хүртэл гэж үзэж байна. За грэс эрсдлийн бас хамгийн хөв зэрэгт орж байна. 140-оос дээш за одоо чинь 160 гэдэг чинь грэс үнээр бас л зөвхөн шидээс 6 сарын дотор нэг жилийн дотор асуудал эрсдлийн мэдээ өгч байна. Энэ одоо нэг жил нэг жилийн дотор шидээс 3 жилийн асуудал гэсэн юм байна. Өмнөх тохиолдолд 40-оос дээш асуудал цаг болсон. За эрсдэл зэрэг тодорхой шившиг, өвчний төв болон эрсдэл гишүүн график тэмдэглэж шившиг, үндсээр өвчний танхим таамаглах өндөрлөх зүйн боломжийг таамаглаа. За анхаарал тавьсан баярлалаа. За асуулт энэ ямар асуулт байна? За сэвчээ профессор. Зөвхөн зөчмөн шийдээсний асуултын нэрсдэл гэсэн үг. Тэгээд асуултын нэрсдэл нь өвчтөнийхөө өстой холбоотой кардиомиопатийг явуулсан гэсэн юм байна. Хоёрдугаар нь 2017 онд энэ чинь судалгаа 2017 болсон 14 он 14 17 14 онд шийдвэрлэсэн. 16 онд бүхэн ус хэмжлэг бүхэн хийсэн гэж зарчим хийсэн. Кардиомиопатийг бол оруулаагүй. Кардиомиопатийг оруулаагүй. Юуны хувьд бол өдөөс системээр болохоор 2015 16 16 баг хийдэг байна. 15 онд 5-аас 6 онд хийгдсэн. Гэхдээ яг манай нөхцөл яг манай эмнэлгийн хувьд бүтэн цэцэн тооцоо оршихуйн хийдэг юм учраас 9 тохиолдолд бид нар шууд тэр бүтэн оршихуйдоо оруулахаас бүлээн ус хэмжлийг нэгдүгээр яг заах биш байна. Ерөнхийдөө бүтэн цэцэн тооцоо хэмжлээ хийх газраас 3 цагийн зайтай байгаа. 2-оос 3 цагийн очиж чулгааргүй байгаа бол бүлээн ус хэмжлийг хийдэг. Бүлээн ус хэмжлийг өөрөө бүлээн хугацаанд цаг баримжаар 2 цагаас дээш шийдвэрлэх гэсэн гурван бүтэн цэцэн боломжтой байсан. Дараа асуулт байна уу? Бацаа тэр бүхний шигтээстэй өвчтөн насгаалтын тавиг хаан гэж он шийдэл шийдэх юм уу? Өөр хаан гэж өөр арга шийдэх юм уу? Чи хаан гэж хийсэн тэгж ярих юм. Грэс грэс хаан гэж шийдэхгүй шүү дээ. Тодорхой тийм үү? байж одоо өөрчлөн одоо тэр зүйлийг мэдэж байсан чинь тогтоос юм. За дараагийн нэгтгэл тархины харуултын тавилын зүрх судасны өвчин эрс хүчин зүйл нөлөөлөх болгон хариу нараад. Төв явагдаж байгаа хаалтын төсөмжийн цогцол хэрэгтэй болох юм аа. Тэгэхээр энэ талаар бол одоо улс орон бүр хангалттай тэмцэх болон явуулсан байгаа. Энэ дээр бол Европын хамруу болон Америкийн Аль нийгмээс асуудаг зүйлийн үйлдэл бол тодорхой хэмжээний нэмэгдсэн. За 2011 оны Америкийн нэгдсэн улсын Конгрессийн шийдвэрээр хамтын бүртгэлийг улсын хэмжээнд явуулж хангалттай тэмцэх болон боловсруулж ажилласанаар хамтын төсөв хэмжээний чанар ирсэн ажилласан. За нийт нас баралтын эзлэх хувь дотор одоо хангалттай төсвийн асуудал бол хоёрдугаар байрнаас бол одоо байрны шилжиж чадсан ийм нөхцөл байна. Тэгээ энэ бол хамтын нас баралтыг бууруулах, эрсдэлүүдийг бууруулах, эмчилгээний шинэ аргууд, хамтын нийт зохион байгуулалт, сүүлийн хэмжээний хөгжлийг сайжруулсантай холбоотой байна гэж хэлсэн байна. За энэ манай улсад бол хамтын өдөр 2013 онд төсөөлөл гаргасан. Өмнө чиглэлээр байгаа дахин эдийн засгийн санал, Аз улсын санал, техникийн санал гаргасан. За энэ тус бүр дээр маш товчхон мэдээлэл танилцуулчих. За 2014-өөс 2013 онд хамтын төсөл хөгжлийн үзүүлсэн 3442 хөгжсөн байгаа. За энэ дотор ингээд ялгаад үзэх бол дахин эдийн засгийн хамттай хөгжсөн бол 39%, тус онцлог хамттай хөгжсөн 27, Азийн хөгжсөн 21, тархины тус туслах байдлаар 13% гэсэн ийм үндстэй нэмэгдэж байгаа. За энэ үндсийг аваад үзэхэд бол гадаадын орны одоо тус онцлог хамттай эдийн засгийн хамттай хоорондын харьцааны харьцуулбал бол өөр өөр гадаадын хөгжилтэй орнууд эдийн засгийн хамт тус онцлог хамттай харьцаа нэг харьцаа юу байдаг вэ? Одоо бидний яг манай төсөл хөгжиж байгаа хүмүүсийн харьцаа өөр амьтан харьцаа гэдэг нь өөр төрлийн тархины эдийн засгийн хамт маш их байна гэсэн. За 2003 он бол 1983 он манай баасан багш хийсэн судалгаа бол манай улс бол Монголын одоо эдийн засгийн хамтын генерийн хэв шинжээрээ бол нацангүй өвөр үзүүлэлттэй орно автомат гэдэг гаргаж ирсэн байгаа. За энэ дээр бол одоо Монгол орнд эдийн засгийн хамт бол тус онцлог хамттай харьцаа 48% байхад Америкт бол 15 85% гарч ирж байна. За хамгийн сүүлийн нэг мэдээлэл бол тархины эдийн засгийн хамттай болон насалж байгаа Монгол хүний нас баралтын 100 150-аас 222 байна. Энэ бол нэгдүгээр Монгол, хоёрдугаар Мадагаскар гэж хэлсэн байна. Тэгэхээр бид нар бол эдийн засгийн хамт бол одоо маш их байна. Энэс болоод нас баралт хөгжлөөр онцгой анхаарах хэрэгтэй байж байгаа. За эдийн засгийн хамтыг бол одоо дэлхийд дахин ажиллаж байгаа үндсэн ангилал байгаа. Чухам ямар шалтгаанаас үүснээс нь хамааруулаад таван нэг хөгжилтэй холбож хийж байгаа. Нэгдүгээр нь бүтцийн холбоотой эдийн засгийн хамт. Энэ бол судасны гажиг, одоо олон хэсэгт байгаа судасны гажигын шалтгаантай байх шалтгаан. Дараагийнх нь болохоор эмийн шалтгаан. Ялангуяа сүүлийн үед одоо цус шүтлэг эмийн хэрэглээ ихсэж байгаатай холбоотой эмийн шалтгаанаас болсон тус хамтын төлбөр байна. Дараагийнх нь болохоор амилаад аягийн өөрөөр амилаатын өвчин, насчин дурчлалтай холбоотойгоор судасны амилаатын өвчин ихсэлтэй холбоотойгоор өдөө холбоотой авахтаас авах байна. Лайв хийгээд байна. Системийн өвчнүүдээс бусад одоо энэ эхний гурваас бусад системийн өвчнүүдээс болоод ирж байгаа харуултаа. Сүүлийнх нь бол бактерийн шалтгаантай, өөрөөр хэлбэл цэцний даалгаврын шалтгаансан багтав. За манай Монгол улсын хувьд бол одоо энэ бактерийн даалгаврын шалтгаантай тус хамтын эзлэх хувь бол нөгөө 3%-аас илүү хангалттай байгаа. За энэ байшлийн хувьд үзэхэд бол цэцний даалгаврын шалтгаасан тус хамтын та бүхэн даалгаврын хөгжлийн механизм явуулж байгаа процесс талаар ярих одоо хэрэгцээ. Харин хамгийн гол асуудал бол энэ судалд гарч байгаа өөрчлөлт тархины хамгийн үнэн эсэс асуудал. Өөрөөр хэлбэл тархины насаас артериас гарч байгаа нүлчил артерийн эсэд хамгийн тохиолдол. Тийм учраас энд гарч ирэх одоо гол шинжүүдийн одоо тархины үнэн байдлыг тус хамтын хэрэгцээ байна. За тархины эдийн засгийн хамтын шалтгааныг манай энэ хэвтийн эмчилгээний хүмүүсүүдийн бол авч үзсэн байгаа. За энэ ингээд нийт бол хэвтийн эмчилгээсэн 1355 эмчнээс одоо шалтгаан аваад үзэхэд артерийн гипертензийн шалтгаан бол 1184 буюу энэ бол 85% орчим эзэлж байгаа. Тэгэхээр хамгийн одоо их өндөр эрсдэл болж байгаа өвчин бол цэцний даалгаврын өвчин байна. За тэгээд хаалтын нас баралтыг ерөнхийд нь аваад үзэхэд нийт хэвтийн эмчилгээсэн хүмүүсийн дотор нас барсан 569 өвчин байгаа. Энийг ингээд аваад үзэхэд бол Эдийн засгийн сургалтаар нисгасан өвчний хувь бол 24.5% байгаа. Энэ бол бас их том болж байгаа юм байна. За албан санагдах харьцангуйгаар эрс хэцүү бүлээн хувьд бол нөлөөлөл байна. Энэ бол яг таних таталтай цэцний даалгавар ихтэй нөлөө байдаг учраас хамгийн гол үндсэн одоо шалтгаан болоод ерөөсөө судасны ганч өөрөөр хэлбэл аневризм буюу одоо артерийн инфламмац шалтгаан харуулдаг. За 2013-аас 14 онд Азийн бодлогоос харуулдаг 720 жишээ манай хэлсэн байна. Үүний одоо 6 төрлийн хаалган болсон. Тэгээ эндээс аваад үзэхэд бол хаалганы хувьд бол хөлтэй хувь бол өндөр. Ер нь бол өөрөөр хэлбэл 83.4% цэцний хийгдсэн байгаа. Энэ нь болохоор нэг талаас ер нь Азийн бодлогоос харуултын онцлогоо одоо зөвхөн одоо эмчилгээ бол манай Монгол эмнэлгээр хийж байгаа цэцлийн эмчилгээ тэрнтэй холбоотойгоор гол одоо томч болж байгаа хэрэглэх болж байгаа газраас учраас энэ байдлаар авч үзэхэд бол ер нь жилдээ нэг мянган хүн гэсэн даажуулж болсон сахны тохиолдолд нэг томч өвшөөд гэсэн баримжаа юм болж байгаа. Ингээд ер нь эмчилгээний арга урамшууллыг нэлээд сайжирсан ялангуяа судалгаа Монгол бүгд арга сайжирсан байгаа. Үүнтэй холбоотойгоор бол Азийн эмчилгээ эмчилгээний дээш байгаа. За гурав дахь гол одоо хаалтын гурав тархины тусламжлах хэрэгтэй. За тархины тусламжлах хаалтын одоо үүсгэж одоо хамгийн гол одоо байр эзэлж байгаа юу атеросклерозын шалтгаан буюу судалтай хэмжээ шалтгаантай нэг минут буюу. За дараагийн шалтгааны үед бид нэр тусламжлах хаалтыг авчихсан юугаар үүсгэж бол том судасны актор бол 32%, жижиг судасны өөрөөр хэлбэл жижиг судасны эмгэгтэр артерийн гипертонийн өвчин, чихний шижигийн өвчин болж байгаа. Зөвхөн эмгэгтэр шалтгаан харуулдаг 11%, за бусад тасарсан хэлбэрээр 34 өвчин шалтгаан байна. За энэ доторх хэлбэрээр бол хамгийн гол гол энэ зураг бол одоо бидний хамгийн их өнөөдөр анхаарал тавьж байгаа бидний шалтгаан одоо эмгэгийн бидний шалтгаан шийдсэн юмар захиа байдалтай өөрөлдөх юм ордог байна. За бидний эмгэгүүдийн дотор одоо хамгийн чухал хам төвлөж байгаа хамгийн чухал суур болж байгаа эмгэгүүд ямар нэгэн эмгэгүүд байдаг вэ? 50 тосгооны жиргээ бол надад судлаач нэг 50% эзэлж байгаа. За тэгээ дараа нь хавхлын бүлэг хавхлын эмгэгүүд зүрхний хиймэл хавхлаа зүрхний хавдар за тэгээд зүрхний шинээс төвчлийн хайцааны хэзээ бүтээл эдгээр гэсэн ийм дайман үзүүлэлтэд одоо батлагдсан одоо суур өвчин ордог байгаа юм шалтгаан болж байгаа. За эрсдэл зүйлийг тусламжлах хариуцлагын эрсдэл зүйлийг авч үзсэн. Тосгооны жирмээ бол илүүтэйгээр одоо зүрхний өвчнөөс бас эзэлж байгаа. За энийг энэс ер нь бол кардио эмболийн харуултын шалтгаан бол артерийн даралт артеросклероз зүрхний шийдэл өвчин тусах тохиолдол нь ер нь 100% байна. Тосгооны жирмээ бол 84%, зүрхний шидээс 26%, чихрийн шижин 26%, нэгтсэн 4.5% хасаж явж байгаа гэсэн ийм Оросын судлаачдын дүгнэлт байна. За ингээд тосгооны жирмээ бол одоо бас хаалтын хийж байгаа чухал асуудал учраас энэ манай зүрхний өвчний асуудал. За бүхэн өдөр маш их ганц үг хэлж. Бас бүрсэн би санаад. За эцсийн дүгнэлт хэлэхэд эрсдэл зүйлийг нийт харуултын хувьд аваад үзэхэд хамгийн өндөр хувийн 80.3% артерийн даралт ихтэл 30% архитект танигдалт эзэлж байна. За ингээд тархины харуултын өвчин асаалтыг бууруулахад эмчилгээний машины аргууд, харуултын нэгэн тохиолдол аргууд сонирхоо цэвэр түвшийн хэмжээний зүйлстэй эрсдэлүүдийг бууруулахад энэ чиглэлийн нэгж дугаар нийгэм бүртгэгдэх үүрэгтэй байна. Тархины харуултын бүх хэлбэрийн хувьд үүсгэж байгаа эрсдэлүүдийг авчирч хамгийн өндөр мөрөгдсөний даалгавар хийхдээ хоостой шиг бол архитект танигдал тусгуур хүчээр эзэлж байна. Тусгуурын зэрэг чихрийн шилжээний за хөтөл шилжээний нэг бүрийн артерийн нэрээс зэрэг тархины хаалт хөгжиж байгаа шалтгаан эрсдлийг бууруулахад иш дээгүүрээр харуултаа амжилт сонирхож процесс хийх чухал ач холбогдолтой байна. За баярлалаа. За энэ хэсэгтэй судлаач байна. Дараагийн хэсгийг Эрдэнэ Эрдэнэ захын судасны өвчний судалтай шинжилгээний асуудал. Энэ дараагийн хичээлээр захын судасны өвчний судалтай шинжилгээний асуудал хичээл байгаа. За ер нь бол захын судасны нөгөө манай орны бол бас ажлын хичээлээр бол одоо юм зөвхөн шинэ бас их шийдвэр. Гэхдээ яг одоо ач холбогдлын хувьд бол яг ингээс харахад нэгдсэн бол захын судасны өвчтэй 8-12 сая хүн байдаг. Харуулт дээр 5 5 сая, зүрхний шинэ өвчтэй 13 сая хүн байдаг. Энэ 2005 онд 19 сая хүн хамаарсан судалгаа дээр. За тэгээд нас оролтын захын судасны өвчин хүн нөлөөлдөг вэ гэхээр ямар нэгэн шинж тэмдэггүй хүн бол энэ хамгийн дээд. За шинж тэмдэггүй захын судасны өвчнтэй хүн бол одоо захын судасны өвчин бол нас оролтын тэр шинж тэмдэг илрэл асуулт магадлал гэсэн. За хүн зэргийн нарис уншдаг одоо шинж тэмдэг ихтэй байх нь бол нас орох риск бол улам өсдөг байгаа. За тэгээд харуул захын судасны өвчнөр хүн бол харуулах эрсдэл нь 2-оос 3 дахин илүү болдог. За зүрхний шийдээс бол зүрхний шинэ өвчнөр нас орох эрсдэл 4 дахин. Ер нь аль нэгэн зүрх судасны өвчнөр нас орох эрсдэл нь 6 дахин эрсдэл харагдсан байна. За тэгээд бас яг захын судасны өвчний нөгөө ач холбогдлыг одоо ярих бол капри гэж судалгаа дээр бас клопидогрелын аспирины харьцуулаад шинийн одоо хүндрэл гарч байгаа судалсан судалгаа 19 мянган хүн хийсэн. Бүлэг бас 6 6 мянган судалсан. Энэ бүлгүүд нь нэг болохоор тархины судасны өөрчлөлтөөр тэдний өөрчлөлтөө захын судасны өөрчлөлтөө гэсэн 3 бүлэг авсан. За ингээд энэ хүмүүсээ харахад захын судасны өвчтөй хүмүүсийн 11% нь бол тархины судасны өөрчлөлтөө 3.8% нь бол тархины судасны өөрчлөлттэй байдаг гэсэн. За тэгээд за ер нь өнөөдөр ярьж байгаа хоёр кейс байгаа. Тэрнийхээ онцлог болохоор дээд хүчтэй артерийн нарийсэл. За дээд хүчтэй артерийн нарийсэл дээр бол брахицефалик болоод иргэний доод артерийн дээр авчлаг атеросклероз хогоо үүсдэг. За иргэний доод артерийн бөглөх өвчний хамгийн гол шинж тэмдэг нь бол гар хорны даралтын зүг үүсдэг. За гар хорны даралтын зүг нь 15 мм дуус их бол иргэний доод артерийн нарийсэл магадлалтай гэж үздэг. За ингээд тэр иргэний доод артерийн нарийсаа цаашаа бөглөх юм бол субклавын стил буюу тархины суурь артерийн урсгал эргэсэлтэй холбоотой үүсдэг. Гарын дасгал хөдөлгөөний хувьд вербал тохиолдол үүсэж дотор муухай эртийгөө хараа алдах холбоотой эртийгөө базилианы тохиолдол үүсэж. За энэ дээр бол шинэ харагдчихэв. Зүүн иргэний доод артерийн бөглөх нь бол баруун талын артериас вербал артериас тийм рүү баг юу цусан аваад урсгал маань өөрчлөгдсөн юм байна. За ингээд иргэний доод артерийн нарийсэл бол гарсан бол бас шинж дасгал хийх үед гар базал нэгдэх гар бадаа шинж хийдэг. Бүх тохиолдолд загсгүй бүх 50% бүлгэрээ хурны шинийн цаашлаад гангрен үүсгэхдээ. За ер нь онцлог гэх юм бол дуплекс эхокардиографи одоо саяны тэр субклавын стил гэдэг жишээ вертебрал артерийг уншиж болох эсвэл харьцангуй маань өстө юу ойрхон гэдэг болохоор урсгал бол тодорхойлж болно. За компьютер томографийн шинжилгээ, магнит резонанс ангиограф, дижитал субстракт ангиограф гэсэн судасны онцлогыг бол хийж болох. За тэгээд судасны доторх ажилтнаар имжлэх боломжтой. За ингээд энэ Симс нарын хийсэн судалгаагаар нарийслийн үед 100% бөглөлийн үед ажилтнаар 87% ажилттай болох магадлалтай. За дангаараа болон хэлэх бизнес стейт хийжлээ хүүхдийн сайн буюу болон хэлэх 70-аас стейт 89% одоо жилийн дараа амжилттай байх магадлалтай. За бүрэн бөглөсөн тохиолдолд хүүхдүүд 83% гэж үздэг. За эцэс хэмжээ гэх юм бол өвчтнөөс шалтгаалаад зарим эмнэлцүү болон амтны нөхцөлтэй зүйлс өндөр нас нисэслийн эрсдэл ба урд стереотипийн илэрхийлжсэн ба өсгөөрөх шоц гэхдээ зүйлээс болж транспаренси талын боломжгүй бас заалттай гардаг. Энэ үед бол судсан дотор хэмжлээ буюу үйл хэрэгцээ судсан дотор хэмжлээ гэдэг одоо арай дээр за тэгээд тохиолдолт нь бол манай 82 сэтгүүлтэй 2 сарын өмнөөс 100 гаруй аварч өгдөг. Гарын хөдөлгөөн хийсэн үйлдэл хэрэгждэг. Тэгэхээр бол баруун тал 130, 100 гаруй 82 гэж амжилттай гарын бүс маш сул гэж байгаа. За түүний томографийн шинжилгээ 100 үед гардаг гэж нэрлэгдсэн. Томографийн шинжилгээ бол энэ бол гардаг гэж нэрлэгдсэн байна. Тэгээд дараа нь 7 жил хийж байгаа. Тэгээд subtraction график гэж байна. За тэгээд болсон график гэж байна. Тэгээд фокус нь болохоор гарын бүстэй тэгээд даалт хэмжигтэй гэсэн одоо зөвөргөө тэгээд сарын дараа үзүүлэх бол зөв гэсэн. Дараагийн одоо кейс нь бөөрийн артерийн гэсэн. За өндөр настай артерийн графиктэй шилжиж шилж бөөрийн өвчин, аорта эмнэлгийн бүлэглэлт өвчин, зүрхний өвчин зэрэг нь бөөрийн артерийн өвчин үүсгэх нөлөөлдөг. За өндөр настай хүн амтнаас бөөрийн артерийн өвчин 90% атеросклероз эсэх ба бөөрийн артерийн хавсар, бөөрийн гол артерийн проксимал бөөрийн бөөрийн артерийн за атеросклерозоос гадна фибромускуляр дисплазия, судасны үйлсэл зэрэг хэлсэн арест үүсэж байна. Ер нь бол донорын шинж скрининг маммографи хийсэн судалгаагаар бол нийт одоо артерийн графикстэй өвчтүүдийн 3-аас 6% нь бөөрийн артерийн арестэй шинжлэх үгүй илэрч байна. За тэгээд бөөрийн судасны арестлыг одоо дараах тохиолдлууд бол лавч авсан учраас доош насны эртний графикс гэдэг юм аа. Тэгээд энэ төсөлтэй тэр хороо өвчтэй графикс шалтгаан тодорхой бас бөөр жижиг тодорхой бас бөөрийн дутагдал зэрэг үед бол бөөрийн график бас хийж судасны арестлыг бол тодорхойлох шаардлагатай байна. За тэгээд энэ арестлыг хэлбэрүүд байна. За бас нөгөө Европын 2013 онд судасны гайдлайн өдөртөмжөөр бол атеросклероз хоёр дахь бөөрийн артерийн бөөрийн артерийн арест 60% дээш арест бол шинж тэмдэг өгч байгаа бол эндопластик стенс суулгах зүйлсэн байна. Хоёрын бүлэг. За гэхдээ энэ бол 2017 оны саяны гайдлайн бол өөрчлөгдсөн байлаа. Ер нь бол рутин буюу арест өвчтөн болгон бас шууд стент тавих заалахгүй. Гуравдугаар зэрэг зөвлөгөөтэй болсон. Ямар үед стент тавих зөвлөгөө гэхээр дараалал бичсэн бөөрийн гэтээ бөөрийн бүтэн бөөрийн артерийн арестаас болж үүсэж байгаа. Тийм тохиолдолд бол одоо стент тавих шаардлагатай гэсэн заалт гэсэн байлээ. За дараагийн тохиолдол бол 52 настай эрэгтэй дараалал бичдэг. За асуусан энэ үйлчлэг бол дараалал буургүй. За ингээд компьютер томограф бас 100 гол баталж зөвхөн үзүүлсэн төсөлөөр асууж тэгээд үзүүлээд гарын өнгөтэй бас юм арестлах хэрэгтэй компьютер томограф зүүн бөөрийн арест, зүүн үеийн арест хийсэн байна. За ангиографийн үзэл бол энэ бол артерийг гэж гараад арест хийсэн. Зүүн бөөрийн арест. За энэ зүүн бөөрийн бол стент тавьж ирсэн байна. За сарын дараа бол энэ өвчтөн ахиж дотор үзүүлээд ахиж дахин үзүүлээд ангиограф орж зүүн энэ доор артерийг стент тавиад одоо бөөрийн артерийг шалгуулах бөөрийн стент бол энэ байсан байна. Ерөнхийдөө юу хэлэх ер нь шашнаас урдаас бол захаас эцсийн өвчнөөс эцсийн дотор ажиллах юм бол өвчтөй хийж байгаа. Гэхдээ хэлсэн байгаа. Гэхдээ ер нь бол хэмцээ асуулт нь бол эцсийн дотор хэмжлээ шиг нөгөө стент маань өндөр гэсэн зүйлсээ болсон боловч нөгөө дараалах хэрэгслийн бүтэн зүйлсийн ажил бас өөр өөр байдаг. Тэгээд энэ Эрүүл мэндийн даатгалаас бүрэлдэхүүнтэй холбоотой артерийн бас энэ аргыг сонгох бас байгаа. За яаж цахиа боллоо. Эрдэмтдийн судалсан барихгүй шүү. Чи өөр тэр болж байгаа юм шиг. Баяр байна. Асуулт байна уу? Байхгүй юу? За дараагийн хэлбэр. За хэмжээний амжилттай хэмжээ. Намхад орч сонгосон намхад орч байна уу? Аа за доктор. Тэгээд өгч шүү. За сайн байцгаана уу та бүхэнд. Энэ удаагийн Монголын зохион байгуулалтын хамт олон бас та бүхний маш сайн хоёр минут зүгээр чинь сануулсан. За одоо энэ стайлтэй энэ дөрвөн үсний хамтрах болсон. Тэгээд энэ хугацаанд бол нэг урьдчилантай учраас анхаарал хийжсэн байна. Урд нь харуулж ирсэн. Одоо харуултын үндсэл айгүй. Лаборатори дөрвөн байсан усад үзэгдэх юм байна. Дараагийн өмнө лабораторийн зогсоож аюулгүй үүднээс лабораторийн хэмжээний хамгааллыг шийдсэн байна. За тэгвэл одоо асуулт дараагийн үе тусах тестийн бурууцлаар лабораторийн докторийн сүүлийн хэдэн цагийн өмнө хийх ёстой байж аа таахан За энэ бол энэ лабораторийн докторийн Монгол бол эмгсагийн хэсэг нэг явуулсан байна. Бид нэр үзэж болж байгаа шүү дээ. А энэ бол 1 мг грамм 12 цагаар сүүлийн 15 мг грамм 24 цагийн дараа хийждэг. А тэгээ ерөнхийдөө бол 24 цагийн өмнө эсвэл 24 цагийн өмнө 50 буу хийж сонгох болно. За энэ манай нэгтгэсэн 3 жилийн өмнө болсон кейс байгаа. 59 настай эмэгтэй 2 сарын өмнө автобусд ороод хөдөө бүтээсэн байдаг. Яг энэ тэрээс анхаарал хацаач уншиж чадахгүй байдаг анхаарал гэсэн. Тэгээд CT-гээр харсан чинь уушгины томны болыг хоёр талд хийгэн. Тэгээд эдний яг баруун талд онцчихсан учраас ер нь бол маш их зурагтай даалт намжсан бүсэд орчихсон гэсэн. Цагийн паузад бол хэмжээнд байсан учраас бид бүхэн хайрыг халдварлаа сонсдог гэсэн. Тэгээд CT-гээр онцчихсан баруун талд илүү том хэмжээ. Бидний чиглэлээр бол баруун цацтай байсан. Яг хоёр бол уушмтай нь бол модер контакттэй гэсэн. За тэгээд бид нар бол специал зэмшлэг хийгээд араас нь одоо бас контент хийх явуулдаг. Энэсний дараа бол зөвхөн сайжраад би өчний нэг бол болсон. Нэг сарын дараа бид баруун цацтай байхгүй. Нөгөө төлөвлөсөн байсан бидний хэмжээнд орсон байсан. За тэгэхээр за нөгөө тромболиз эмчилгээ хийсний дараа антикоагулянт руу шилжүүлэх бид нэр ямар стратеги вэ? За тэгэхээр 6 цагийн дараа гепарин шууд дөрвөн дээр үргэлжлүүлээ пампаар явах юм уу? Эсвэл плазма эмчилгээг дуусгаад APTT-г шалгаж байгаа 80 секундээс доош оронгох гепарин биелэх юм уу гэдэг нэгэн сонголт байгаа. Араа сонголтыг өгöö. За энэ бол би хоёрдугаар сонголттой. Тромболиз эмчилгээ хийсний дараа ерөнхийдөө APTT-г үргэлжлэхгүй байгаа гэдэг. Тэгээд мөн бид нэр гепарин шалгаж байгаа APTT-г 80 секундээс доош ороогүй гэж гепарин чинь гепарин шууд одоо үргэлжлүүлээ явуулсан. За энэ гурав кейс bilateral гэдэг нэг залуухан хэрэгтэй байсан 48 настай. Тэгээд ерөнхийдөө ejection бол маш бага 15 орчим 12-гүй эзэн холбоо юм томтой. Энийг бид нэр бага модель дээр 13 онд хайрлуулсан. Ерөнхийдөө энэ маш сайн. За тэгэхээр өнөөдөр бол ерөнхийдөө бид та ярихад ерөөсөө та бидний өндөр томьёотой маш сайн гэдэг юм уу. Тэгэхээр агрегант болон антагрегант юм. Тэгэхээр энэ бол одоо бид нар бол одоо зөвхөн зочин шигдээстэй юм. Акут коронар синдром гэдэг ST үргэлжлэн зүйл мэдээлэл ороод ирдэг. Бид нар бол моно гэдэг юм аасан юм байдаг тийм үү. Тэгвэл энэ чинь бүгдийг мэдчихэж байгаа. Энээс хамгийн чухал нь юу вэ гэхээр ерөөсөө аспирин. Антагрегант эмчилгээ чинь хамгийн чухал. Яг нь морфин, хүчин төрөш, нитроглицерин гэдэг бол бас варалтын яаж хамаах. Тэ? Та антагрегантаар аль болохоор бэлтгэхгүй энэ асуултыг бууж чадна гэсэн. Тэгэхээр моно гэдэг бидний бас үсэн болох хэрэгтэй. Тэгэхээр бүгдийг шигдээс болгон дээр моно шүү дээ. Баруулсан шигдээсээ бас цаасан нийслэлийн юм шосон юм байна. За одоогийн байдлаар Монголд байгаа антагрегантууд бол аспирин, одоо клопидогрел, одоо нэрмэг квантил гэдэг нэг уран бүлгийн антагрегант байна тийм. Клопидогрел бол одоо маш олон төрлийн оригинал зүйн бүх байж байгаа. Өнөөдрийн одоо бидний Sanofi компани Plavix гэх оригинал бүтээгдэхүүн тийм. За энэ бүгдийг мэдж байгаа ADP блок за бүгд 75 юм байдаг. За гол одоо генерикүүдээс ялгардаг гол юм нь ерөөсөө гидроспот 2 гэсэн суурьтай байдаг. Энэ нь бол бусад генерик юмнээс арайгүй. За энэ нь бол ямар давалтай вэ гэхээр энийг удаан одоо хадгалтын туршид доторх бүтээгдэхүүн юм өөрчлөлт янзлаг байдаг юм байсан. Хэрэгтэй. За тэгээд эдгээр бол бидний мэдчихэж байна. За антагрегант эмчилгээнд бидний бол анхаарах юм бол мэдээж бидний бол лоудинг болгож байдаг. Тийм цэцлэгийн хамгаар 300 мг-аар одоо манай анги авчиж байгаа хүмүүс бол заавал. За тэгээд 75 мг хацаач юм биш үү гэж тийм. За PPI одоо нөгөө омепразол, пантопразол гэдэгтэй харьцан нөлөөлөл ордог. Тийм учраас хэрвээ хамт хийж байгаа клопидогрел чинь хүчин сулрах гэдэг юм бас болж байгаа шүү дээ. За бусад өөр антагрегант болон одоо бидний ангины дараа бол хавсарсан антагрегант хэмжлээ ингээд антагрегант нэмээд байдаг тийм. Энэ үгээр засах хэсгээ бас сайн тооцсон тийм. За аспиринаас гол ялгарх юм нь дахин шинээр шүлгээс үүсгэх эсрэг бас илүү сайн буруу гэж үздэг. За эсрэг заалт бол тодорхой би одоо энэ итгэж салж байгаа эсвэл энэ гэдэг юм одоо мэдрэг чинь юм байна. Энэ хүмүүс үйл их юм гэдэг тийм. Олгож нэлээд үйл байна. За ингээд бүх гайдлайнууд чинь бүх орцсон байгаа. Дандаа нэг үеийн хаа гэдэг рекоменд хийдэг тийм. За дараагийнх нь бол бидний мэддэг коагуляцийн нөлөөлөл юм. Тэгэхээр бид нар хамгийн түрүүнд бол антикоагулянт гэдэг юм аа тийм бол тэгэхээр коагуляцийн каскад гэдэг юм аа ерөнхийдөө энийг санах хэрэгтэй. Коагуляц гэж юу вэ? Коагуляц бол ерөөсөө ганцхан юм. Фибриногенээс фибрин үүсгэхийг коагуляц. Фибриноген бол уусдаг, фибрин бол уусдаг. Тэгэхээр ерөөсөө маш энгийнээр хэлэх юм бол фибриногенээс фибрин үүсгэхийг коагуляц гэж байна. А тэгвэл бид нар бас нэг юм тодорхойлох хэрэгтэй. Clot гэж юм, тромбус гэж юм юм гэж тийм. Бид нар бол ерөнхийдөө тромбын гэж ярьчихдаг болохоос энэ нь дотроо бас ялгаатай тийм. Clot гэдэг бол цусыг тогтоодог сайн зүйл. Тромбус гэдэг бол судсыг өгдөг муу зүйл тийм. За тэгээд эмбола гэдэг бол нэг газар үүссэн тромб чинь өөр газар очиж эмбола гэж юм юм тийм. За ерөнхийдөө энэ коагуляц нөлөөлөл энийг бол реформ оруулж гэдэг юм аа тайлбарлах тийм. Энэ бол одоо гиперкоагуляцийн байдалтай судасны гэмтэл одоо энэ эргэлдэж байгаа циркуляцийн одоо төлөв байдлыг маш олон одоо нөлөө үзүүлдэг. Тэгэхээр энэ томор бол энэ гол үзүүлэлт гэдэг нь одоо жишээлбэл хавдар гэдэг тийм үү. Аа тэр янз бүрийн одоо жирэмсний хамгаалах юмнуудын одоо юу гэдэг клиникээр маш их тохиолддог юм байна. За тэгээд бусад одоо маш олон гэмтэл заслын дараа маш их тохиолддог. За өөр одоо засны одоо volume ямар нэгэн байдлаар их том өөрчлөлт авах юм гэж бүгдээр мэдж байгаа. За coagulation cascade гэх юм аа ингээд нэг хальт зам хэрэгтэй. Дотор зам, гадна зам гэж байдаг тийм ээ. Тэгэхээр гадна зам бол зөвхөн долдугаар фактор. Гадна зам бол 12, 11, 9, тэгээд 8, 10. Тэгээд энэ дээр 10 дээр энэ хоёр чинь уулзаад ингээд царилж байгаа тийм ээ. За тэгвэл бид нар клиниктэй зүгээр коагулограммын шинжилгээг хараад ямар ямар дүгнэлт авч болохгүй. Бид нар бол энд эндээс маш их мэдээлэл авч байна. За жишээлбэл PT, APT хоёр хоёулаа ихссэн байвал юу гэж байна вэ? За над дээр бол нэг юм бас нэг юм сонирхолтой кейс тохиолдож ирсэн. 20 хэдэн настай нэгтэй ерөөсөн ингээд бүх биеэр ингээд бохирчихсан. Юм янз бүрийн зохиж үлдсэн байх. Тэгээд мэдээж бид нар бол тромбоцитын шалган програмаар авсан тийм. Ингээд үзсэн чинь APTTP гэдэг хоёр антибиотик нэлээд өсчихсэн байсан. Тэгээ ингээд анализ нь аваад ирсэн чинь ерөөсөө нэг авсан байхгүй. Гэтэл тэр нэг амин хүрээд өргөн хөрвийн антибиотик нэлээд хүндэлсэн. Тэгэхээр та бүхэн харж байгаа тийм витамин К-гийн дутагдал гэдэг юм бол бас энэ амин бактериудыг нэг бас төстэй болохоор витамин К-гийн энэ юм нөлөөлж. Тэгэнгүүт одоо PT тамийн нөлөө нөөцсөн шүү дээ. INR баг их юу яах юм бол нөлөө оноо. Тэрнийг бас бид хэлж байж байгаа тийм. Тэрний өвчнүүд байна. За тэгээд өөр бас одоо нөгөө факторууд тодорхой байж байна. За тэгвэл PT хэвийн APTT дангаар насцсан байвал бас юм шиг. За тэгээд мэдээж хамгийн түрүүнд антикоагулянтаас тийм гепарин гэсэн юм гэж санагдана. За дараа нь энэ антикоагулянтын антибоди ч юм уу тийм антифосфолипид антибоди синдром гэж von Willebrand-ийн хүчин ч гэх юм ингээд маш олон юм боддог. Эсвэл энэ compensated DIC гэж энэ бол ерөнхийдөө дөрөв хаан бас хавдрын юм тохиолдол гэж байна. Эднийг бид мэдж байгаа. Дангаар PT өссөн байх нь тодорхой юм ерөөсөө PT бол ерөөсөө зөвхөн олгоор фактор гэж байна. Олгоор фактор гэж юм одоо нэг шүү. Бид нар бол энэ дээр нөгөө нөлөөж байгаа юмнууд бид нар харж байгаа тийм. Гепарин баналууд, гепарин тэгээд гепарин хаана нөлөөлөх юм. Одоо жишээ бид нар гепарин хэрэгж байгаа бол гепарин ч юм уу өөрөө 2 7 9 10 дугаар факторууд одоо гол бүтээгдэхүүн бол витамин К гэдэг юм байна шүү дээ. Тэгэхээр витамин К гэхэд бидний бас ямар стратеги байх юм яг хэрэглээ бармалыг гепарин гепарин бүр болгож хэрэглэх юм уу гэдэг одоо бас нэг харамтаа ер нь заавал бүр эмчилгээ хэрэглэжээ гэдэг байсан сүүлийн 2016 онд эхлээд бүр эмчилгээ онцгийн ачаал байхгүй байна гэсэн юм байна тийм. Тэгэхээр энэ дээр нөгөө протеин S, протеин C гэдэг юм хэрэглэдэг шүү дээ гэж байна. За тэгээд ерөнхийдөө бол одоо ямар үед нь ямар эмчилгээ хийх вэ гэдэг нь тодорхой тийм. Нэгэнт одоо гепарин өссөн үг бидний хэрэглэх хэрэгтэй. Тэгээд антикоагулянтын хэдий хэрэглэх юм, антиагрегантын хэдий хэрэглэх юм. За тэгэхээр энэ Sanofi компани Clexane гэдэг нь бас санагдаж байгаа тийм. Энexaline нь бол ерөнхийдөө одоо гүний вений том, уушгины артерийн том эмчилгээ тэгээд бусад одоо том гүний хөндлөлөөс үүссэн зэрэг бүгдийг нь одоо зөвлөдөг энэ одоо ширүүн энэ намыг байна. За өөр одоо анхаарах юм бол энэ бусад зүгээр энэ гепаринаас давуу тал нь гэх юм бол энэ тромбоцит агрегац хүчтэй нөлөөлдөг учраас тромбоцитын энэ бол хэсэг байна. Тэр ер нь гепарин хэрэглэж байгаа үед бол HIT синдром гэдэг тийм. Гепарин induced thrombocytopenia гэж. Энэ бол type 1, type 2 гэж хоёр төрөл байдаг шүү дээ. Нөгөөх нь бол HIT гэх хоёр төвсгтэй. Гепарин induced thrombocytopenia тромбоз. За тэгэхээр фармакологик гепарин бол жирэмсний үед бас хэрэглэхэд аюулгүй гэдэг юм давуу тал байдаг. За тэгээ маш олон судалгаагаар батлагдсан. За тэгээ зүрхний үед одоо зүгээр шинэ stable angina ч юм уу, unstable angina, ST гэсэн үгтэй шигдээс бүгд нь одоо бидний маш их үйл юм байна. За тэгээд бидний судалгааны эмчилгээсэн баярлалаа. За, та асуулт байна уу? Санал байна уу? Санал хэлсэн байна уу? Намха. Намха асуулт асуух гэдэг. Би явж болохгүй. Асуулт санал хэлсэн гэж байгаа. Тэр дэлхийг гепарины эмчилгээ хэдэн одоо эмчилгээний хүрээс асах уу гэж бодож байна. Ямар үйл вэ? Гепарин бол угаасаа бидний одоо маш олон жил хэрэглэсэн. Одоо бараг 100 анх нэгдсэн нь одоо 1916 он гэх юм тийм. Джон Хопкинсийн их сургууль анх нэгээд Торонтогийн их сургууль анх клиник гепарин гаргаж ирсэн юм шүү дээ. Гепарин бол ерөнхийдөө бол одоо та бүхэн мэдж байгаа гахаа бүхний гэснээс болж байгаа тийм. Тэгэхээр энэ эмчилгээ бол ерөнхийдөө одоо аспиринтай адилхан юу болох гэж бодож байгаа. Ер нь бол шууд харагдчихгүй байгаа гэж бодож байгаа. Хамгийн гол юм нь юу вэ? Одоо энэксапариныг бид нэр хэрэглэх үед бол ямар ч хяналтгүй хэрэглэж болно гэж үг. Тэ? Ихэнх тохиолдолд. Гэхдээ энэксапарин хэрэглэж байгаа үед APTT жоохон утсан бол том итгэж байгаа гэсэн үг шүү дээ. Тэ? Тэгэхээр гепарин бол бидний хувьд бол харьцангуйгаар хяналт болохгүй юм учраас харьцангуй одоо тайм гэх юм тайвшиж байдаг. Тэгэхээр бид нар бол одоо германын гам ч юм уу ямар нэгэн том бол юм ерөөсөө гепарина хэрэглээд APTT-г одоо 50-аас 70 секунд ч юм уу би бол энэ дандаа 100 секунд орчим дээр болчих. Тэр бол нэг илэрхий цусмас алдаа үгүй болоод байсан юм бол гардаг. Бүгдээ надад нэг хэрэгцээтэй кейс тохиолдож ирсэн. Тэр нь магадгүй жинхэнэ хит синдром болсон гэдэг гэж би сүүлд нь хэлчихсэн. Тэр бол одоо өөр талаараа бол гарын одоо ялцгүй хэрэгцээтэй гэж. За санал байна уу? Санал байж асуулт байж. За тэгвэл дуусахгүй. За сайн байна. За яг нэг нь одоо энэ Австралиар гарсан суусан учраас одоо нэг тавсан бид тавсан дөрөв гэлээ. Тавсан бол цаг хавцаа нийгэмдээ тансан намайг гэсэн учраас одоо би нэг нэгээд уусруулъя. За өнөөдрийн нэг цаг гаруй хугацаанд цаг 20 30 минутын хугацаанд энэ танхим бид нарт хэдэн судас, тархины судас, судсан доторх энэ судсан доторх эмгэгийн онцлог ихтэй амьсгалаа. Бид зарим ч гүнзгий амьсгалч болоо, зарим нь өнгөц амьсгалч ялцсан болоо. Гүнзгий амьсгалсан бол нэгийг санч нөгөөг цаашаа ухаад бодсон байх. Өнгөц амьсгалсан тэгээ араас нь удахгүй очих гэж бодож байна. Тэгэхээр бол үнэхээр одоо практик өдөр ач холбогдолтой. За сая намхаар бас ариун зарим талаар бодвол онлын юм уу шин сургууль мэдээлэл өгч бас бидний нийтлэг дээр нэг ч болов одоо тусал нэмэр болсон гэдгийг нэгзээгүй. Гэхдээ цэвэр одоо практикийн ач холбогдолтой практикийн нэг хэрэгтэй ай даруухан одоо энэ хот хөдөөс ирсэн хаагтарууд маань авч хэрэгж анхаарч бодож онц тоондоо тунгааж тэгээд институтын тактик боловсруулах хэрэгтэй ийм мэдээлэл өгсөн гэж бодож байна. Тэгээд энэ зөвхөн одоо олон улсын конференц учраас энийг үүнээс хойш нэлээд өндөр түвшинд бас хийж юмар ийм сансан зүйлээ дараа нь өгөх боломж байхгүй дараа бас өөр хурд учраас явж учраас бас нэг 20 зүйлийг даамаас мэдээж болж байна. Өнөөдрийнх бол итгэлтэй ширээсэн дан мэдээлэл, дан тохиолдол тийм ээ. Тэгээд онлын одоо зарим одоо эдгээр зүйлүүд гарч ирж байна шүү дээ. Монголын нэг юм онл практикийн одоо тийм ач холбогдолтой зүйл байх гэсэн тийм зүйл харах нь болсонгүй. Дараа дараагийн итгэлтэй бид нар хэдэн зүйлийг анхаарч байна. Нэгдүгээрт нь ямар зорилгоор ямар одоо эдгээр зүйлийг хэлэхдээ ярилцгаа тавих гэж байгаа юм бэ? Хоёрдугаар энэ хамт онлын талын одоо ач холбогдол энэ бол та нарт одоо онлын зүйлийг энэ дараа дараагийн зарим хүмүүс одоо мэдээлэх хэрэгтэй. Жижигхэн слайд субъектив шинжийн субъектив байдлаар одоо бүх зүйл мэдээлэх. Зарим болохоор дараа нь ямар аргачлал юм чинь зүгээр тохиолдол ярьж аргачлал байна шүү дээ. Ийм аргачлал энийг судалсан, ийм аргачлал энийг судалсан, ийм аргачлал энийг та нарт одоо төгс мэдээлэл нэг зүйл байх ёстой. Тэр байх. Ямар нэгэн боловсрол байхгүй. Зүгээр авчлал тоо байх. Тэгэхээр одоо энэ чинь үсгэж өгөөд тэр олон улсын төлөөс ажиллаж бас ийм аргачлал байна. Харьцуулс дөрөв байхгүй. Гадаад тийм тийм аваад тийм тийм тохиолдол байсан. Манай энэ тохиолдолд энэгээр ийм акцентаар энэгээр төсөөлөл энэ шинж манай давмгаж юм, энэ шинж манай байхгүй, энэ оролцоо манай асуудалтай, энэ оролцоо байхгүй. Тэгээд ийм харьцуулс дөрөвтэй хийж зүгээр байна. Зарим шууд гадаадын одоо мэдээллийг одоо хөрсөлтөй болохгүйгээр хожоод оруулж ирж байгаа ийм зүйл үү. Ийм зүйлээ хаашаа гэж. Тэгээд энэ төрлийн төвлөрөл энэ гаргаж байгаа номоо олон улсын одоо түвшинд олон улсын конференцийн ганц нэг баг байдаггүй шүү дээ. Өдөртөгч нь байна, тэр зөвлөх нь байна, тэр профессор нь байна. Тэгээд ийм зүйлүүдээ бас тэр зүйлүүдээ оруулж явах хэрэгтэй. Яагаад энийг хийж байгаа юм бэ? Энэ арай ганцаар одоо удаан Би одоо бид зэгж байгаа биш байгаа. Хамт олноороо яаж хамт олноор хийсэн шүүр хүмүүс тэгээд энэ гарч ирэхдээ тэр тавьж байгаа бидний гараад байдаг энэ урамшил ямар нэгэн одоо редакц байхгүй, ямар нэгэн удирдах байхгүй, ямар нэгэн зөвлөх байхгүй. Тэгээд хүн одоо дураар авчираад ингээд энэ одоо тэр сайхан энэ хотыг, энэ сайхан энэ хүнтэй авдаг тэр ном болов бидний ойлгох яах ёстой. Тэр бол 10 жилийн дараа хүмүүс, 20 жилийн дараа хүмүүс. Тэгээд энэ конференцийг явуулж байгаа мэргэжлийн төвчсөн ямар хачин хэвж гарч одоо төвөж ирсэн юм. Би үүндээ тэрийг эргүүлж хараад тэр нэг зүйл надад хараад нэг зүйл надад хэлээгүй тэр өдөр нэг сууж харж байхдаа олон зүйлүүд харуулсан ба. Тэгээд энийг бол ухаантай картаг бол оюун ухаантай тунгааж хоошоо ажил бас энийг бодолцоорой гэж хэлье. Баярлалаа. Stop.